Намуудын тооны хувьд манай улсад хяналт тавих тогтолцоо байдаггүй. Учир нь ардчлалын тогтолцоогоор хүн бүр нам байгуулах эрхийг олгосонтой холбоотой. Тэгвэл намуудыг 2 жил дараалан сонгуульд оролцоогүй, эсвэл үндэсний аюулгүй байдлыг нөлөөлөх үйлс үйл ажиллагаа явуулсан тохиолдолд бүртгэлээ хасдаг байна. Яг уу бид нар тэртээ тэргүй харьцсан нийгмийг сонгоч гэсэн тийм. Тэгэхээр энэ нийгмийн онцлог нь өөрөө тухайлбал иргэдэд сонгогчдод бол маш олон сонголтуудыг бий болгочиход байгаа. Тэгээд сонгогчдод тухайлбал энэ их мэдээлэл дундаас, энэ их олон намууд дундаас өөрийнхөө санаа зорилгыг эрх хэшгийг хангаж чадна гэсэн тэр намыг одоо сонгон тэр хүний сонголтын асуудал болчиход байгаа юм л да. Яг энэ бол өөрө нийгмийн харилцаагаар буюу улс төрийн өрсөлдөөнөөр шийдэгдэн тэрнээс шинийг аль нэг тийм төрийн зохицуулалтаар ч юм уу эсвэл хуулиар хатуу хориглоод хязгаарлаад байж болохгүй ийм нийгмийн онцлог юм л да. Яг яалч явахгүй жижиг намуудын хувьд туршлага хийгээд хүний нөөц чадвар хөрөнгө мөнгөний хувьд хүч өрдөг учраас одоохондоо тэгээ парламент үндсэн хоёр гол намын засгийн эрхийг авах бах цааштай ч ерөнхийд энэ төлөв байдал нэг огцон өөрчлөлтгүй тааж байна. Улсын дээд шүүхэд бүртгэлтэй 22 нам өнөөдрийн байдлаар оршин тогтнож байгаа. Бүртгэгдсэн байдлаар навч үзвэл Монгол Ардын хувьсгалт нам буюу одоогийн Монгол Ардын нам 1990 оны 5-р сарын 16-нд Өнөөс 10 хоногийн дараа буюу 1990 оны 5-р сарын 26-нд Монголын ногоон нам бүртгэгдэж байсан. Харин цаашлаад арчсан нам, иргэний зориг ногоон нам, зэрэг томоохон намууд бүртгэлтэй болсон. Намын дэргэдэх улс төрийн үйл ажиллагаа явуулдаг төрийн бас байгууллагууд оршин тогтнох үндсийг нь бүрдүүлж өгсөөр байгаа юм аа. Ялангуяа томоохон намуудын хувьд бол дэргэдэх төрийн бас байгууллагуудтай тийм үү? Тэр тэтгэр нь бол тухайлбал намын мөрийн хөтөлбөрийг сурчлаас гадна намын одоо үүрэг зориг тий чиг үүргийг олон нийтэд сурчлах мөн намд одоо иргэдийн саналыг бас тодорхой хэмжээгээр татчих байнгын үйл ажиллагаа идэвхжүүлж явах тийм зоригтой байгууллага зүгээр ер нь бол намаасаа санхүүжүүлж явдаг л да тий. Олон улсын жишгээр жижиг намууд нь сөрөг хүчин болж өгдөг, бүр цаашлаад засгийн газрын хэрэгжүүлэх үйл ажиллагаанд хяналт тавьдаг. Түүнчлэн дэлхийн улс орнуудад улс төрийн намыг хэтэрхий олон байхыг эрс эсэргүүцдэг байна. Энэ нь хөгжлийн хэм маягаас гажуудах үндэс болдог. Нөгөө талаар жижиг намууд оршин тогтнохын тулд нийт сонгогчдын 3-7% тэнцэх хэмжээний санал авч засгийн газарт доод тал нь 3 суудлаа авах шаардлагатай байдаг.